үндсэн хуулийн танхимаас жимдийн хүрл батрах шүү. За, ерөнхийлөгчийн хоргийг хүлээж авах авахгүй байх үндслүүд байна. Ямар үндслүүд байна гэхээр ер нь бид тодорхой хууль аливаа асуудлыг хилцэхтэй төр ирэх мэт хуульлах зарчмынхаа хэрэгжилтийг одоо хангаж энэ харилцсан хяналт тэнцлийг л одоо хангаж асуудал хандаж явах ёстой гэж би бодож байгаа. За, одоогийн энэ тогтолцоо бол ерөнхийлөгчийн институт, их хурал, засгийн газар, шүүх хэрэгслийн одоо энэ субъектуудын хувьд бол сөргөл нөлөөлсөн одоо харилцан тэнцэлтэн сөргөл нөлөөлсөн ийм тогтолцоо байгаад байгаа. Өгч сууч хоёр үгний дараа тодорхойлтоо 10 минутын дараа зөв. Авлигатай тэмцэх газар энэ авлигын хэрэг үүсгэж шалгаж байгаа. Прокурор шилжүүлдэг. Прокурор түүнд нь хяналт тавиад шүүгэж шилжүүлдэг. Шүүх энийг эцэлнэ шийдвэрлэж байгаа. Ингээд ерөнхийлөгч бол бүх шатны шүүгчдийг томилдог. Улсын ерөнхий прокурор ордогчийг томилж байгаа. Тэгэд авлигатай тэмцэх газрын даргаыг одоо санал болгодог энэ тогтолцоотой байхаар энэ харилцан тэнцэлч нь алдагдаад байгаа юм аа. Ийм учраас энэ гүйцэтгэх засаглалын тэргүүн нь одоо энэ нэг хүнд нөлөөлөл одоо авлигатай тэмцэх жиг энэ ажилд бол авлигын тодорхой хэрэгүүдэд нөлөөлөх бүрэн боломжтой ерөнхийлөгчд байгаад байна шүү дээ. Энэ бүх шатнд нь оролцож байгаа учраас. Ийм учраас энэ нөлөөллийг сарнуулжуулах үүднээс гүйцэтгэх засаглалын тэргүүнд нь санал болгодог эрхийг нөхөн зүйтэй. А нөгөө төгөр үндсэн хууль заасан одоо 25 дугаар зүйл заасан засгийн газрын одоо бүрэн эрхт болвол гэмтрэхтэй тэмцэх, урьдчилан зэргээлэх, нийгмийн дэг журам хангах ийм үүрэгтэй байгаа. Үүрэгтэй. Ийм учраас энэ засгийн газар өөрөө энэ чиглэлд одоо анхаарал хандуулж ажилладаг. Энэ ер нь цаашлбал одоо улсын хурлч энэ үнийг томилдог биш. Засгийн газар өөрөө энэ асуудлаа шийдэд явдаг. Засгийн газар авлигатай тэмцэх ажилдаа үр дүнгүй ажиллаж байна гэх юм бол засгийн газартаа хариуцлага тооцдог, ерхий сайдыг огцруулдаг. Энэ тохиолдол руугаа цааштай явах зүйтэй гэж үзэж байгаа. За, эдгээр үндслэлээр бол энэ ерөнхийлөгчийн хоргийг хүлээж авах хууль зүйн үндэслэл бол байхгүй байна гэж хэлж байна. За, Чимдийн Хүрл Баатар гүшүүн үндсэн хуулийн